Энэхүү видеон дээр Thanos Vermeil in Gold буюу Kimetsu no Vermeil гэх энэхүү анимыг recap маягийн болгож ярьсан байгаа даамаа. Үргэлжлүүлээд мэдээж 0-ийн Чөтгөр гэдэг бол томын гүн хэсэгт байх үнэлэг бос зүйл юм гэдэг гай гамшиг дагуулж хамгийн ертөнцийн хууль дүрмийг уландаа гიშгдэг юм гэд. Минийх чинь ингэж хэлдэг штэ. I think the girls with their nails done now. За гол дүр бол Alto Goldfield. За мань хүн бол шидийн сургуулийн давгүй толгой зөксөн сурагч юм байгаа. Мань бороогийн анги дэвших шалгуурыг хангахгүй байгаа ганц юм бол амтан төрүүлээд сургаж авч чадахгүй байгаа юм байх л та. За тэгээд энэ бол Lilia Kudelfate. За мань нэрийг краш хэлдэг юм байгаа. Багш үгжийн амтангаа сургасан уу яаж нээж ин гэдгийг. Мань хүн гайгүй маргааш хүртэл хугацаа бол байна. Тэгэхээр өнөө оройдоо дахиж нэг амтан төрүүлэх гээд үзэж тарна гэж. Мань хүн өнөөхөөс салжгаад номын соорж амархан амтан төрүүлээгээ заавар хайж ирсэн юм л та. Мэдээж нэгэн онцгой эсвэл аимшигтайгаар харагдсан ном толгой дээр нь унаж ирэх нь ойлгомжтой. Мань хүн зохиолын дагуу өнөө номыг нь гэртээ аваачаад уншиж ойлгоод тэг угсаа шууд ажилдаа штэ. За яадаг ч байсан зааврын дагуу шившлгийг унших даруйд зурсан шидийн тойргоос нь нэлээд сайхан нэг ихч өөрийгөө чөтгөр мөтгөргээд гараад ирдэг. Маний хчиг атснаас нь суллаж өгсөн болохоор лацнаас нь суллаж өгсөн болохоор Алто хүүд маань хүссэн нэг зүйлийг нь хийж өгөө гэж чихэн дээр нь шивнэж байх ажаам. Мань хүн яг ийлжирийн анимын гол дүр болсон залуу хүүгийн хувьд миний туслах болоод өгөөч гэдэг. Мэдээж ихчийн хэлсэн ёсоор хүссэн зүйл нь энэ учраас шууд гэрээ идэвчиж маний хчиг маш их нейтралтай шидээрээ эзэмдэн өөрийн болгож авсан энэ юм. Яг хөө тэгээд их чаалтай хоёр зарим нэг сонирхолтой зүйлсийг хийсэн байдаг л та. Мань хүн амтан дуудах гэж чадахгүй байсан гол учир нь бол ерөөсөө л нөгөө нэгт ихтэй шидэсэн болоод гинэ. Одоо нэгт ихтэй ихээр бодвол хүчээр хэгэл байлгүй дээ. За маргаашны сургууль дээр өнөөгч явах. Маний хчиг даавалж ирээд багш нь юу вэ миний хүү энэ чинь амтан биш хүү юм биш үү гэдэг. Тэгэхээр нь маний хч одоо ямар хамаа байж үдэ нэгэнт би ингээд дуудагчаад байна. Али энийг хар яалтчгүй эзэн туслах хоёрын гэрээ байгаа зү. Ингээд багшийг хүлэн зөвшөөрүүлээд тэгээ сентидэ залармаар хайднаа. Мань их Алтайгаа бас зүгээр суулгахгүй. Ингэж нуршихгүй үргэлжлүүлээд энэ Lilia Kudelfate буюу одоо бас ягаана. Мань Алтайдаас ямар нэгэн юмтай болдроо юм аа. Яг мань залууг нэг өдөр гинэт хүүхэн шуухад сургууль дээрээ дагуулад ирэнгүүт нь хардаад байгаа юм уу та. Урд нь гарч ирээд баахан юм ярьжсэн али үзий барыг болоод явчихдаг. Одоо барилцах ч юу байх вэ? Энэ сургууль сурагчдын хооронд маргаан гарвал нэг эсрэг нэг тулаанаар асуудлыг нэг тийш болгох юм байна л л дээ. Тэгээ ерөнхийдөө бол аль хүчтэйгийнхэн зөв гэсэн үг л дээ. Яг хөө мань ягаана уул нь хүчтэй юм шиг байгаа. Гэтэ дөрөв ёсоор ихчийг барахгүй л дээ. Тэгээ ихч мань ягаана дээр хачин шид ашиглаа тэгээд нэг ийм болгочдөг. За одоо болно шүү дээ. Тэгээ гэртээ өрөөндөө ороод мань хоёр бас ярина. Бас л том сэдвийн хүрээнд ярина шүү. Том. Тэгжсэн би өнөөдөр сайн байсан юм чинь намайг бас шагнаа л та гэд Алто ихчид шидийн хүчнээсээ соруулдаг. За тэгээд энийг ч нөгөө заавал үнсэж аваад байгаа штэ. Тэгэхээр нэг ч хэлж जैन. За үнсэх хэцүү байвал өөр арга бас өөр тэ энэ хавар бас арга байгаа шүү гэдгийг. Тэгээ манай Алто за үнсүүлье гэдэг. Энэ одоо аниме гол дүр далиж чад байгаа штэ бас. Тэгээ маргааш нь хичээлдээ явж байхад нэг луу мэдрэл юм шиг лууч явахад нэг динзавр мэдрэл юм шиг ихчийн өдөөс гүүгээд ирэхээр няслаж өргсөн байдгийг хөрх юм ээжтэй. Тэгвэл тэр луунд зориулаад яг одоо комент хэсэгт бүгдээрээ луу гэж бичсэн нь зүйтэй байхаа. Тэгэл мэдээж хичээл нь ороод ойлгомжтой ихчих бол бас л те мянган нүднүүдийг өөр дээрээ барьж бас чадчих шүү. Тийм ээ. Оройд харах цагт нөхөд ирэнгүүт шууд өмдөө тайлаа. Үгүй нөгөө юу нисэлдэг динзаврын эзэн нөгөө дээд ангийнхаа хүүхдийг дээд ангийнхаа ахыг дуудаад ирдсэн. Тэгээд тэр нь луу хөлөөлөгчдийн клуб тэгээ энэ клуб нь бас нөгөө зөвхөн луу гэдэг амьтан туслахаа болгосон буюу нөгөө хүчтэй гэгддэг одоо гаруудыг бөөгнөрдөг газар юм байх. Тэгэл яах вэ? Манай дүүгийнхийг яаж ийна мэж ийна. Ядаж яхад яасан айтайх юм бэ? Яайтай. За ямар ч үсэн өөрийнхөө гаргаад ирээ. Нэг дайраадаас үзийгээд тэгсэн байна Алто бас харамчаа заадаг чинь. Ихч бас өөрийг нь харамлаж байгааг нь харчаад тэрүүхэн тэндээ бас гоё. Тэгээ манай Алто ихчийн адсыг хүртэн нэг шид хийгээд за ямар ч байсан л асуудал нэг тийш болсон байдгийг. Энэ ертөнцийнээс шидтнүүд нь ранктай юм билээ. Дагалдан
Бронз, silver, gold тэгээд дагалдан бол ойлгомжтой. Тэгээд бронзыг аавна гэдэг бол бас нэлээд хэцүү. Харин silver нь бас л тоодоо хэд хүн авдаг. Gold нь болохоор тэгээ бүр цөөхөн. Тэгээд gold дундаа тэгээ бүр хаанд өргөмжлөгдсөн ганц хоёр хүмүүс нь л одоо нэг platinum гэдэг цолтой болдгийм байна лээ. Тэгээ манай аалтуу тэгээ тэрийг нь зорж яваал юм байлээ л дээ. За үүнийг нь ч ихч сонсоод ваа наа давсраар нь тэгээ яг мань хоёр шидээ нөхөцхөөгөөд за дахиад маргааш нь болоод эргээд сургуультай бол ирнэ. Тэнгүүд нь Марк Парсон, Churchill Iridescence гэдэг одоо хоёр туслах төр маань хэдтэй хамт захирлын өрөнд дуудагддаг. За тэгээд энэ гурав нь болохоор одоо тэр сургуулийнхаа 2 дугаар курсынхных нь тэргүүлэгчд гинэ. За тэгээд энэ гурваас тэр 2 дугаар курсынхныхаа одоо төлөөлөгчийг сонгож байгаа юм байна. Тэгээд мань хэдийг нэг ойроо типидүүлээ. Тэр одоо ганцхан урагдах цэцгийг одоо уралдаж олоо гэсэн даалгавар өгдөг. Яг мань хэд салгаж явж байгаад олчдгийг. Тэгээ яг тэр цэцгийг одоо очиод авах гэхлээр яг доор нэг 3 толгойтой нохоо унтаад байна. Тэгэнгүүт нь манай ягана манай аалтагийн өрөөнд нууцаар гитэж орох гэж одоо хийсэн үл үзэгдэгч болоодог уусамлаа ашиглаад тэгээ өөрөө бол үл үзэгдэгч болчдгийг. Тэгээ хувцс нь бол одоо үл үзэгдэгч болохгүй үлдчихдэг учраас манай аалтагийн нүдэн дээр өөрийгөө нүцгэл за тэгээ ямар ч байсан тэгээд бүрэн үл үзэгдэгч болоод нөгөө нохоор учин гитэж байдаг байхгүй юу. Яг энэ торгон агшинд мань хоёр өөрсдийнхөө шидийн хүчийг хуваалцчихэдэг. Буян юм да нэрээ. Мэдээж яг урд нь унгаж тааргаар нохоол болсон юм өндрийг авна шүү дээ. Тэгээ өөдөөс нь орилж чарлаад босоод ирэнгүүт нь аалта би чамайг хамгааллаа цэцгээ аав гэх кино. За кино жоох аним. Яг авдгийн. Аваад өнөө ягана чин би ялагдлаа те. Энэ цэцгийг чи авах ёстой гэд өгдгийн. Яг энэ мөчид бол тэгээ уусмлын үйлчлэгээ замхран алга болсноор манай аалта энэ мөчийг ой санамжтандаа сийдлэн үлдээсэн байдаг юм. За тэгээд энэ сорилдч гэхүү одоо сонгуулч гэхүү энэ юмных нь үр дүнд нөгөө цэцгээ ийшин тийшин сарвалзуулж агаад салхинд хийсэгчдэг байхгүй юу. Тэгээд нөгөө цэцэг нь хийсч яваад нөгөө нэг эвгүй нэртэй хоёр гар байсан шүү дээ. Iridescence мэсгээ. Тэр хоёрыг ч урд унцдаг байхгүй юу. Яг хөө тэгээд нөгөө цаг дуусахаас өмнө хамгийн сүүлд тэр цэцгийг барьж таарсан хүн нь нөгөө Iridescence нь ялаад гэх юм уу да. Тэгээд нөгөө нэг 2 дугаар жилийнхэн төлөөлөгчл болсон байдгийм л байлаа л дээ. Тэгэл мөн л адил маргааш нь сургуультай ирнэ те ойлгомжтой. Гэтэ тэнгэр дээгүүр дүүлэн нисэх луунууд болон тэдний эзэд мань хоёрын нүдэнд тусаж одоо Кирис буюу луугийн эзэд гэдэг одоо бүлэгмийн ахлагчийн талаар ярина. Тэгээд тэр хүн нөгөө голд рангтай л байж таардаг юм л да. Мань аалтаа ямар гоё юм бэ гэж одоо бодон мөнх. Тэгээд яг нөгөө нохоо аштай минь мань вермел гэснээс энэ дүр зарим нэг хүмүүсийг санагдуулахгүй байна уу? Тий нөгөө нохоог нь юу ч болгоод тавьчих. Тиймээс аалтаа вермэлд жоохон болгоомжтой байхгүй бол сурагчдын зөвлөлийг хараанд өртөө шүү. Тэгвэл лай болно шүү гэж ярих яг л тэр торгон агшинд нөгөө сурагчдын зөвлөл нь бүрэн бүрэлдэхүүнээрээ явж байх юм гинэ. Тэгэд ардаас нь хамт харж зогсчихсан мань хоёр гэртээ очиж жагаад хамт усан дор асуудал тайна юм шүү те. Нөгөө Кирис гэдэг байгаа штэ тэр нөгөө ахлагч. Манай хоёрт ялагдсан Рекс билүү те. Тэр нөхрийг юу ч хөө зодож тавьсныг Aalto маань хэд ягаад ч харахаар очисон байваа. Тэгээ нөгөө залуу маань та хэдэд хамаа ерөөсөө байхгүй. Зүгээр л явж хичээлээ хиймэний дүүнэргээд явуулах гэтэл Aalto буюу одоо гол дүрмаал болсон юм хань. Бусдын асуудал дураараа хошуу төрж оролцсноор бүхэлдэн сургуулийн зөвлөлийн гишүүн бүр луугийн эдийн клубын Ахмад болсон хүнийг тулаанд дуудсан байдаг. Тэг яг төсөөлж исэн ёсоор энэ дарга гэдэг нь одоо сул дорой хүмүүсийг үзэн яддаг нэг юм байна. Мань хүн ч болохоор яг энэ үзэл бодлын эсрэг нь тэг гол дүрийн гайхалтай илтгэл тавих хүчээр лам их уурлуулж агаад хоёулаа эцсийн цохилтоо хийж мэдээж одоо манай Aalto голд рангтай хүнийг албан ёсны тулаанаар ялж одоо охид бүсгүүчүүдийн дууд алтар нэрийг олж авсан байдгийн. Тэг яг өнөө нэг амар их эготой том дарга маань шүүр барьсан цэвэрлэгээ хийж мэгээд юу ч хөө зодж исэн коохоогаас уучлалтгүйгээд яа харахгүй гол дүрээс ухамсарын шанаа авсан эсрэг дүр зогсож байна. За мэдээж өглөө болсон бол орой болох нь ойлгомжтой тийм үү. Орой болохоор яг уу мэдээж унтаж амарна. Унтаж амарвал яг уу мэдээж үнсүүл гиснээсээ вермэл чин Aaltod хайртай гэж хэлээ. За. Үнийг нь мань хүү өөрийнхөө зүрх сэтгэлээс биш одоо Obsidian гэдэг багшаас асуудаг. Харин тэр багш нь хүмүүсийн шидийг сордог Saxbus гэдэг одоо чөтгөр бие гэж хэлсэн байдаг. Мань хүү үнийг нь сонсоод шууд эмо ороод та энэ бүхнийг миний шидийг сорохын тулд хийсэн гэж юу? Ээлдэ гэж мэгээл тэнэгтэж байтал вермел хийжээс зүгээр хичгээл явчвал яадгийн. Игч мань Aaltog чөтгөрийн асар их хүчээр эзэмдэн толгойд архийг нь 3 чаар эргүүлхийн зэрэгцээ. Дахин нэг удаа уруулан дундуур нь сургуулиэр нь өнөө нэг багш нь хичээл ордог хүүхдүүдэд өрөөндөө өөрж заалж агаад карманаас нэг шиприц гарч ирээд нэг юм шахаад шидийн удирдлаггүй болгоод байгаа юм байна.
Тэгээ өнөө хэд нь удирдлагын алдгаараа бас комд орчдөг юм байна л та. Тэгээ үүнийг нь сурагчдын зөвлөлийн гишүүд нь бас гайхах штэ тийм биз. Нэг хичээл орж исэн чинь мань багш өөрсдийнхөө туслахын талаар эссе бичгсэн даалгавар өгсөн юм байна. Мэдээж эссег баримт нотлохотой хийдэг шүү дээ. Тэгээ манай аалтаа одоо өөрийн туслахынхаа өндөржин урт дүргнийг нь хэмтсэн байдаг. Нэмж хэлээд ягаана маань нөө ирээдээсэн сүлүүдээ хүүхдийг дагуулад мань хүний гэрийн гадаа ирсэн харагдахгүй болоод шингэнэ уугаад тэгээ мань хүний өрөөрөө гитгэхэр болдог. Тэгэхээр үүнээс цааш их юм болд юм аа. Тэгээ би ер нь иймэрхүү юм ярьж яхаар тэгээ нөгөө юу ч хөө нүдүүлдэг гарвэн штэ. Тэр мань даргаагаар юу ч хөө болгоцсон сууж байна. Тэгээ нөгөө нэг дагалдан нь мань хоёрыг нялга нилуурж яхад нь манай ах галзуурслаа туслаарай гэж яах юм бэ? Манай аалтаа очиод харсан чинь нөгөө даргыг чинь Рекс гэдэг нь нэлээд зодсон гинэ. Гол дүрийн муухай харалтаа харж яйтал зөвлөлийн хамаг бүдүүн хамгийн том цолтой одоо дээд дарга нь ирээд нөгөө нэг бандийн зоч нөө Рекс гэдгийг чинь нэг дайралтаар зөгцүүлж тавих нэ. Мэдээж хичээлнээс ороод тэгээ хичээлээ завсарлаад тарах төхөөд ирэнгүүт мань ихч хэлж байна. Би өнөөдөр ядраад байна. Өрөөлөгөө төрүүлээд харж яа гэж байна. Тэгээ хоёулахнаа үлдсэн боломжийг ашиглаад мань ягаана. Мань аалтаа өрөөлөгөө дагуулж явчих гээд бас дагуулж явчих гээд бас үзэлгүй л яах вэ тийм ээ. Тэгш яг яах гэж явсан бэ гэхэлэр нөгөө нэг Obsidian гээд багш чинь нөгөө нэг сурагчтай өрөөндөө дуудаж авцарч байгаа шиприз бүхий уусамлаар галзууруулад байгааг нь Лүжэний совингороо олоод мэдсэн чиний юу хийх надад хамаагүй. Гэхдээ аалтаа бид хоёрт наа шипризээ ойртуулах юм бол алын шүү гэж сүрдүүлснээр яриа өндөрлөхнүүдээ гэсэн чинь ихчийн өөдөөс нэг цаас шидэж типидэнгүүтлээ нөгөө хүн шахашаа гоёгч хөөрхий хамаг шидийн удирдлага хаалтаал нуужсэн тэр их шидийн хүчин хяналтгүй болоод ирэхээр сургуулаар нь нэг таарсан юм л байна лээ л дээ. Тэгэл тал талаас нь хүмүүс ихчийн асар их шидийг мэдрээд ихнээсээ ихчийг чиглээд явж байгаа. Тэгээ мань аалтаа ч бас эзэн нь гэсэндээ гүүгээд ирсэн чинь энэ багш үнэн төрхөө гаргацсан. Мань ихчийг гинжлээд сүгдүүлсэн. Нөгөө 5 хүүхдийг галзууруулаад туршилт хийцэн мийцэн гэдэг ёстой л цайцсан байж гэнэ өө. Тэгэл мань аалтаа амар уурлал. Нөгөө өөрийнхөө алтан одоо шидийг те маш ихээр ялгаруулах тэр мөчт нь мань хоёр чин эзэн туслах хоёрын гэрээгээр холбогдсон болохоор нөгөө нэг шидний ихчээр бас дамжаад өнөө гинжийг нь тастаа ижлаа. Тэгэл ёстой л жинхэнэ өдөрлөггүй болоод шууд нөгөө багш руу чин тайрсан чинь мань аалтаа бас ихчийг алуурчин болохгүй гэд урдуур нь орж сүлбүүлээд ихч үүнийг нь бүх зүйл Obsidian гэд энэ багшаас нь боллоо гэд бүр их уурлаад илүү том болж хүрээд яг дайрах гэсэн чинь мань хүн босч ирээд зогсоод тэгэл уйрааж жагаад унаад өгдөг юм аа не бадныхаа. Тэгээ гол дүрл болсон юм маань ихчийн эмчлэх чадвараар доо дээжэнд нь байсан нүх буцаад идгэрнэ. Даа. Багш харин цаана галзуураад өнөө шингэнэ өөрлөгөө шахаа. Тэгээ нөгөөх нь өөрт нь үйлчлээд эхэлсэн чинь балиар том болж босч ирээл. Тэгж яг босч ирээл хэдийн нүцгэн жигсэн нэг цохилтоороо айлгаад тэгээ өнөөх нь бас амхандаа тэнгэр лүү зугцсан чинь нөгөө нэг хамт нь гарч ирж буудаад яг нүцгэн гарч ирээд ирсэн газар руу дахин нэг шанаа өгөөл нүцгэн тулаан тайлбарлах чинь бас сонирхолтой юм байна хөөе. За одоо ингээд хамгийн гол юм болох гэдэг байгаа байхгүй юу? Ингээд тулааны дараа ингээд хамаг ингээд зангилаа гоё тайлагддаг заяа. За манайгийн саяны үйл явдлын дараа Аалто зүгээр байгаад баярлал. Их чарин энэ өндөрлөгт гарч ирээд үлийг салхийг бүтэн биеэрээ мэдэрч яхад мань нүх гарч ирээд мань хүн гарч ирээд та ямар гоё юм бэ? Би нөхлүүлчихэд яхад буцаад бүтэн болцсон байх шүү дээ. Ваавлтаа маавлтаа гэтгсэн чинь ихчөөдөөс нь би имжлээгөө наадах чинь миний зүрх чиний цээжэнд бас цохилж байгаа одоо ингээ хоёлаа одоо нэг зүрхээр ажиллаж байна гэсэн чинь та яаж байгаа юм бэ? Би одоо нэг удахгүй үсрээл 70 гараал байж гин. Харин та чинь дахиад хэдэн мянган жил амьдарч болно шүү дээ. Юу хийж хийн энэ вэ болдгийг. Энэ нөгөө нэг зүрх сэтгэлээрээ холбогдно гэдэг нь. За тэгээ одоо ингэнэ. Мань хоёр хит хоног жоохоо юу яасан юм бэ? Нөгөө яадгийн шүү дээ. Юм ярихгүй нэгнээсээ ичээд байгаа юм шиг л байна л та. Үгүй нэг тийм ярилцахаас зайлсхийгээд тэгэхээр нь мань хүн ихчээ та яагаад байгаа юм бэ гэсэн чинь нэг юм хэлдэг. Миний зүрх чиний биетэй зөгцөх хүртэл би одоо өөрийнхөө шидийн хүчээр одоо тогтворжуулж өгнө. Тэгээ яг чиний биеинд ингээд зөгцөж дуусны дараа буцаагаад өөр нэг номонд орж одоо тамгалагдаа тэгээ тэндээ энэ аалтаг өгөхийг хүлээнэ. Тэгээ бас чи минийхийг харсан биз дээ. Миний жинхэнэ төрх аимшигтэй үзшгүй байгаа зү. Би бодвол дургүй болсон байх гэсэн чинь энэ аалтаа амар ууртай босч ирсэн. Юу гэж юм мөө? Юу гэж дургу болох юм бэ гэснээр юуг хошуу амаа шүргэлцүү босч ирээл та чинь миний туслах юм байгаас эзэн чинь нэ гэж ханаж хаа. Манай чинь нэгний барьж идчих гэл нэг тийм байгаад байсан да. За тэгээ тэр мөрөнд ч одоо яах вэ дүүрч.
Сургуулийн Obsidian гэд багш нь байхгүй болохоор одоо охтууд нь эм очихж байгаа юм байна. Харин хүүгүүд нь Vermeil байхгүй болчоор одоо юугаа харцсан. Vermeil гэснээс их чахавдын өмнөх болсон үйл явдлаас болоод далаараа өшигтэж зарим нэг зүйлсийг эргэцүүлэн бодож байтал ягнаа цанаас нь Alto Tower сүүлийн үед нэлээд жогороод байгаа шүү. Хачаа чи юм хийгээгүй үзмэц гэдгийг. Энэ хайр дурлалын асуудал эдрэтэй шүү. Гэхдээ ер нь ягаад заавал нэг дээр нэмэх нь нэг гэж. Ягаад нэг дээр нэмэх нь хоёр эсвэл бүр 10. Госоо нь яг уу манийч өөрийнхөө чөтгөр 90 тойрондох хүмүүс нь өөрөөс нь айж имэдэг гэж бодоод бас өөрийгөө сүрэл дагуулна гэж бодоод манийдээс зайгаа бариад ээжэл дээ. Ягаана ихчээр сайхан сэтгэлээ уудалж ярилцад дуусаад нэгнээ одоо жоохон жолоо таних авнаа. За тэгээ яг уу их чи эргээд Alto дээр ирдیں۔ Тэгээ яг л сая Лилиятай ярьсан юм а дахиад ярьж байна. Би ингэ чамайг цоолцоо. Би бол чөтгөр дээ. Минийх. Тэгээ ямар ч байсан учир зүггүй намайг уучлаа гэдэг. Тэг болж өгвөл намайг хажуудаа байлгаач гэдэг. Одоо ямар тань амьдрий гэж гоогаад ямарыг нь харахаараа гахад цацаад байдаг юм. Намайг ингээд манай Alto ёо ашиггүй дээ. Мэдээж тэгэлгүй яах вэ? Таны эзэн байх гэж хичээх нь миний ажил. Хүссэн зүйлээ үл хилээх гэсэн чинь үнсүүлийг нэ. Гэхдээ туслахынхаа хүслийг яаж үл өшөөж зүрхлэх вүлээ. Маргаашнаас нь мань хоёр хуваар ёсоор хичээлдээ явнаа. Тэгээ их чи нүцгэн дагуулад яваад иж болохгүй учраас хувцаслах гэж том асуудалтай нүүр тулж байгаа. За энэ бол нөгөө Platinum ранктай Heliodor дамжуулагч гэсэн. Энэ нь болохоор Plat ранка хураалгасан буюу бандуулсан байгаа. Тэгээ Iolata буюу Тэнгэрийн хүсэл гэж анийн дээр гарсан. Нэр нөгөө Obsidian гэдэг багшиг чи таньдаг болж таарсан. Тэгэхээр одоо бодвол дараагийн эсрэг дүрэл одоо болж байгаа юм л да. За манай хоёр сургууль дээр ирчиж. Тэгэд энэ нөхөр бид нарт туслахаа арчилж халамжилж явах хэрэгтэй. Бас нөгөө Baron ранкны шалгалт эхлэж байгаа шүү гэж одоо хэлж өгдөг. Тэгжээс нэ манай Alto ихчрүү нэлээд чухал царай гаргаж ийсэн нь альвээ хоёулаа хичээцгээе гэж хэлээд сургуулийн шатны дор орж үнсэлц. Яг үнсэлцэж дуусчаад ангитай орж ирэл. Одоо бол хичээлээ хийгээс суусан чинь сургалтын зөвлөлийн ноён өргөл хадагтай Elena Kimberley өөрийн биеэр хүрэлцэн ирж манай Alto-г баривчлаад өөрийнхөө өрөөнд оруулж ирээд өмдийн тайл надаас нуусан юм байна уу гэсээр хагаад манай хоёрын бяцхан нууц буюу одоо ихчийн чөтгөр гэдгийг нь мэдээд авчиж байгаа юм. Тэгвэл юу цааш нь ховлохгүй гэж тэр акшнд бол хэлсэн байдгийн. Тэгээ бас манай хоёрыг нэг зүрхээр амьд яваа гэдгийг нь бас мэдээд авчиж байгаа юм. Гэхдээ нэг өсөндөө бол ихчийн тэр их хүчийг ашиглах гэж л байгаа юм билээ л дээ. Ихч эднэрт юу гэж удирдах юм бэ? Игч болохоо бол Alto-г дахиад нүгэлчэхэд их шамт явчихнаа. Тиймээс мань хоёрыг сургалтын зөвлөлдөө орохыг урьж байгаа юм билээ. Тэгээ яг гэртээ хараад мань хоёр ярилцж байгаа. Энд ордог ер нь зөв байсан уу гээл те. Тэгээ мань Alto бас туслахаа хамгаалах хэмжээнд хүчтэй болмоор байна мэн гээл ойлгомжтой хувцаа тавь. Маргааш нь дахиад сургууль руу. Явах замдаа би ер нь энэ дэлхийн хинээс ч хүчтэй болно гээл нүүр бардам сургалтын зөвлөлийн өрөө рүү ордог юм. Тэгэл яг уу энэ Jessica гэсэн шүү. Энэ хөө Яна би ихнэр болохоос өмнө бие харуулчлаа. Юу яриа. Гол юм нь энд хуран цугларсан шалтгаан нь энэ цаас гинэ. Тэг мань хэдэд харуулах юм гинэ. Тэг өнөө цаасанд нь үнэхээр л гайхамшигтай яривхтай бүтэцтэй шид байжээ. Тэг эндээс нь тэдний дайс нь Plat ранктай хүн гэдэг дүгнэлтийг гаргаж ирэх нь энэ юм байгаа. За тэгвэл одоо тэр дайснуудыг нь жоохон харъя л та. Тэ? За энэ хоёр бол нөгөө хоёр маань байгаа зү тэ. За энэ нь болохоор өмнө нь нөгөө мань дарахтай алсаас тулалддаг бас тий Plat ранктай гэж байна лээ. Тэгээд энэ хэднийг амтэн төрүүлэх гээд байгаа юм шиг байна лээ. Тэгээд эндээс онцлох юм гэвэл Plat-ууд дундаа хамгийн хүчтэй гэгддэг нэг ахыг энэ нөгөө бандуулдаг маань нухацсан гинэ тий. Тэгээд энэ гар одоо мань хоёрын араас ирэх юм байх. Мань Alto харин нэг жоохоо охинд хүрэх нэг сүнслэг эмэгтэй гарч ирээд бүх хүн төрлөختийн сайн сайхны төлөө шудраг зам. Эсвэл зөвхөн саяны охины төлөө амиа бодсон сүүлийн зам байна. Сонго гэж байна. Манай Alto сонгож амжилгүй нойрноосоос ирчээд хичээлээ хийгээ суучнаа. Араас нэгч босч ирэл орон дээр. Маргааш нөгөө бронз шалгалттай өдөр юм байна. Тэгээд мань хүн бүх айтмаа авсан байна уугүй юу гэж шалгаж ягаад Vermeil-ийн хуучин гэрээг олоод ягаад ч юм цүнхэлж ихнэ. Тэгээ манай хэд фракцаараа шалгалт өгөх газар руу очих хүртлээр анхаарлын төвд байж гинэ. Учир нь тэр мань хэдийн сурдаг Ortegia-гийн сургууль нэлээд нэртэй сургууль юм байна л да. Тэгээд энэ бронзд тэнцэх магадлал нь 50%. Харин бусад сургуулийн тэнцэх магадлал нь ердөө 10% байдаг юм байна. Тэгэхээр ер нь бол мань хэд энэ сургууль сурж байгаадаа бахархаж болох нэ. За тэгэл хуваарлагдсан шалгалт өгөх хөрөндөө ороод ирсэн чинь нөгөө нэг алдарт шидийн хүч хэмждэг болор байж байна. За тэг үлдсэн нь ойлгомжтой байж тээ. Тэгээ дугаар нэгээс эхлээ шалгалтаа. Тэгээ шалгалт нь ерөөсөө л энэ бөмбөгөн дотор байгаа гал руу одоо өөрийнхөө шидийг хийх. Тийм ээ. Хийх. Гэхдээ яг хүмүүс гарч ирэл байдгаараа дүлээд байгаа.
шидийн хүчин нэг л орж өгдөггүй. Тэгээ хин ч яаж шатдгүй мань ягааныг ээлжин дээр ирээд мань хүн чи яг хөтэ нэртэй сургуулийн давгүй сурагч гэсэндээ энэ болор нь маш ойлгомжтойгоор хэлвэл шидийн дархлаатай гинэ. Тэгээ шууд болорлон шидээ хийгээд байвал өнөө болор нь өөртөө шингээх юм байх. Мань ягааныг тайлбар ёсоор бол шидээ шууд бөмбөрөөгөө биш доторх одоо гал руу нанилж хийх гинэ. Тэгээ хийсэн чинь үнэхээр л өнөө гал нь томроод эхэлдэг. За мань хэд ээлжлэн гарч ирээд хүн бүхний анхаарлыг татаж байхад нэг сургуулийн сургуулийн авьяастай нэгэн сурагч гарч ирээд "Гүс яах вэ хөөх." За ингэж явсаар байгаад мань хүний ээлж болоод тайзан дээр тайз. Өнөх том бөмбөлөгний урд гарч ирээд зогсдөг юм. Тэгэл яг урдын ядлаар мань ихч хүн бүрийн анхаарлыг татаж байна. Яг мань хүн ч нөгөө болорогч нарай л долооч гунда. Эргүүлж тойруулж баахан үдсний эцэст мань хүнийг ийм дүгнэлтэнд хүрдэг юм. Яг үнэндээ энэ өнгөцхөн шидийн хүч шалгах гэж байгаа юм шиг шалгалт нь уг бөмбөлгийн дотор байх шидийн томьёог тайлж унших мөн тодорхой хэмжээнд шидээ удирдах чадвар байгаагүй нь шалгах зорилготой шалгалт болж таардаг юм л да. Яг мань хүн энэ шидийн бөмбөлөгний арт талаас нь илүү цөмрөөгөө чиглэсэн томьёололтой байгааг мэддэг юм. Тийм ээ. Байрлал чухал. Яг мань хүн тухайн бөмбөлөгнийхээ хаанаас шидээ оруулж болохыг нь мэдээд ард нь гарч хийх гэстэй болоод ерөөсөө би одоо тэг хэр том шидтэй гэдгийг харуулъягээд хамгийн одоо муу шид хүлээж авах хэсгээс нь албаар өөрийнхөө шидийн урлагийг флекс тэгэхээр оруулаадахнаа. Тэг яг дүүлж азаа их чараас нь хүрэх мөчөд өнөөхөө задлаадахнаа. Айгүй шалгалтандаа тэнцсэн үү? Амар. За тэгэл мань хэд фракцаараа үдийн цагаа уухта бавж гарах нэ. За үргэлжлүүлээд мань хоёр хэдий бичгийн шалгалт байсан ч шидийн хүчээ уламжлалт ёсоор шатны дор нөхөж байна. За тэгж яваад өнөө өөр сургуулийн авьяаслаг нэгэн хүүхдэд таарах нь энэ. Мань хүү яг аалтоо гэд нэг гар гарч ирсэн хамаг анхаарлыг өөр төр авчлаа. Стопэд. Тэгэл эргэл харсан чинь өнөө бандуулдаг маань үгийн зөрөөгөө бүлээд авна үсттэй. Өнөө бүлүүлдгийнхээ оронд одоо шалгалтын өгөх юм гинэ. Яг энэ мөчөд манай зөвлөлийн хоёр гишүүн бэлтгэл хийж дуусаад усандаа юу яриад унавтаач. Одоо шалгалт өгнө гээгүй. Манай хоёр шидээ хэтэрхий их нөхөд шалгалтандаа хоцрох шахадаг юм аа. Арайч ч нэг амжиж ирээд суудлаа олоод суутал мань бандуулдаг айгүй сайхан инээж орж ирээд яг мань хүний хажууд сууж агаад унгас манайч гадаа аалтаг бодож ичимхийж суухт нь аалтаа харин дотор айгүй аятайхан төвлөрцөө. Өнөө шалгалтынхаа хуудсыг эргүүлж тойруулж аваад за юм байна өө гэд сууж юм. Тэгээ шалгалтын цаг дуусах төхөд бандуулдаг манд босч ирээл өгсөн палат хэмжиг боронз юухан байх вэ гээл дорн дуусгаад хажуудгаа орлоо. Тэгэл байжсэн чинь нэг нөхөр цогцос олчлоо гэд ороод иртийн. Тэгээ угаасаа ойлгомжтой шүүш. Гаднаас сар мань ягаана алиби орё л доо гэд орьсоор байгаад өгөхгүй мэдгүй ороо явчихна. Тэгсэн аазуулж айлын нэг хүн үгүй айл ингэн бандуулдын хамаатай орон зайн шид мань хэдий үзэж тарж байгаа газрыг тойрлоод хийцэн байх. Гүүж эргээд гараад иртийн. Харин дотор тал тулаа нилээд эцсийн шатандаа орцоор мань алдаа өөрийн алтан шидийг мөнгөлөг болгож гаргаж ирээд өнөө нэг палат ранктай хүний өөдөөс чинь айгүй ихтгэлтэй харахын зэрэгцээ. Би л одоо вермилийг хамгаална гэж бувтнаад энэ сайхан хүч чадлыг ашиглаад овоо зөхөд авахгүй. Нэг яахавтай л гэмээр шид хийчээд зүгээр л би л нэг алтан шидтэй гэсэн шиг зогсоод ахаар чинь угаасаа ойлгомжтой палат ранктай л юм чинь энийгээ бодвол арай л одоо ухаантай байгаа байхгүй юу? Айгүй сэргэлэг гяс сүлбэд авдаг. Тэгэл мань ихч бас хувирж гарч ирэл. За одоо хэдий бас палат ч гэсэн ихчигээрээ барахгүй байл үүдээ гэсэн чинь дахиад дайсандаа гинжлүүлээ. Яг мань бандуулдаг ихчээ яваад явах гэсэн чинь мань хүү хөдлөөс нь тавьдаг вэ. Ерөөсөө дургуун хөрөл алчигээ дайрах тэр мөчт нь мань хүний өглөө зүнхлээд авдаг ихчийн хуучин кейснээс нэг шид гарч ирээд саяны дайралтыг зогсохгүй. Мань хүний урд гарч ирээд онгойж байгаа. Тэгээ дотроос нь нөгөө нэг сүнслэг эмэгтэй гарч ирээд өөрийгөө бүх шидийн эхлэл болсон нэгэн мөн шидийн хамгийн гүн зэгт хүрсэн гэдгээрээ флекстэй тэхнэ. Тэгээд анараа би бас вермелийг энд лацдсан гээл те. За нэг иймэрхүү юм ярьжсэн мань вермелийн гол хүчийг үргэлж дарж идэг нэг зүйл байгаамаа. Тэр нь түүний багын дурсамж гэдэг. Цаана нь бүхэл бүтэн палат ранкнаас бандуулсан хүн зогсож байхад юу ч болоогүй мэтэр мань ихчийн дээр шид гаргаж ирээд хоёулаа ихчийн дотор дурсамжийн ертөнц дотор ороод ирнэ. Тэгээд энэ Ортига гэдэг хаант бол 500 гаруй жилийн өмнө дөнгөж үүсч байх үеийн дурсамж гинэ. Энэ юу гэсэн үг вэ гэвэл Вермел бор хаж 500 настай байх нэ. Нөгөө нэг нас хамаагүй гэдэг хүмүүс. За тэгэхээр энэ бол жижиг Вермел. За жижиг бол айлын дунд бөгөөд ам бүл тавуулаа. Харалта гэр бүлийнхэн дундаа бол цэмбиж байгаа зү. За энэ non буюу non player гэлмаа бол
түүний ээж гэдэг ролыг гүйцэтгэв нэ. Энэ Миеле гэдэг нь харин түүний ихч. Тэгээ үлдсэн хоёр нь бол түүний дүү нь болж байгаа юм. За тэгэд энэ бол өөлөхмгүй хэдий ядуу ч гэсэн яг л тэгээ игэлжирийн анийн дээр гардаг шиг өнгөрсний оронгороо иргэдэг аз жаргалтай амьдрал юм аа. Жижиг маань бас л хэдий чөтгөрчсөн айгүй ээлдэг зөөлөн хинт ч хоргүй охин байж л дээ. Гэтэл түүний хоёр эврийн нэгийг нь хажуу айлын хоёр хүүхэд олоод харцсан юм гинэ. Тэгэл яг гадуурхаж мадуурхал чулуу молоо юу хий шидэж байхад нь Миел ихч нь гарч ирээд зогсохдоо бас эвэртэй чөтгөр байсныг нь мэдчихнэ. Тэгэл яг олон жил хамт амьдарсан болохоор Вермелийг одоо муу бол биш гэдгийг нь мэдэх болохоор зүгээр дээ гэд аргадчихж байгаа юм. Тэгээ ер нь бол үүнээс цааш одоо би ярих хэрэг байдаг ч юм уугүй ч юм. Нөгөө хоёр манд харсан зүйлээ тосгоноор нь нэг тараацсан. Тэгэл тосгоны уурлаж хилгэнсэн иргэд мань хэдийн амьдардаг байсан сүмийн гадаа ирээ чулуу молоо шидэд онлаа. Тэгэл мань гэлмээ гараад хил амаараа учруулж болохгүй байгааг нь Миел их чинь мэдрээд мань Вербелийг чи эндээс зүгтаатахаа гэд барьж аваад хамаг нус улимсаа хувцсанд нь арчаад. Уг энэ хэсэг анийн дээр бол аюу одоо гуниглах хэрэгтэй хэсэг байхгүй. Тиймээс яг одоо уйл. За тэгэл мань жижиг Вермел байдгаараа зүгтаад байгаа юм шиг байна. Мэдээж зүгтаж байхад бүдэрхээ хэрхэн мартаж болох вэ те. За ямар ч л байсан бүдэрч унаад уйлж унжаад баах юм бодоод аав. Гэхдээ тэгэр ч угаасаа өнөө тосгоны иргэдэн чөтгөр аюултай одоо хаалаатахыг гэд хөөгөөд ирнэ. Тэгэл мань жижигээ газ босол ковер аваад юу ярихыг сонссон чинь за буцын сүмд байгаа дээр хаашаа зүгтсныг нь хилүүлж агаад бас чөтгөрийг нуусан гэж шийтэх гэж байгааг нь сонсоод зүгтэж ханлаа одоо нүүр тулъя. Би баригчвал ядаж манай гэр бүл зүгээр гэд яваад очсон чинь аль үжээ борцлоо. Дүүжлээ тогтчихжээ. Яна энэ дээр бас арай инээж болохгүй. За пистач. Тэгэл энэ дүр зургийг хараад цөхөрсөн Вермел өөрийнхөө чөтгөр төлөвч шилжээд өнөө тосгоныг чинь тоогоо болгодог болдроо. Тэгэл яг уйлаа сууж штэ. Тэгэл яг л энэ чухал үед нь аалтай хүн маань бууж ирээд харж ирсэн зүгээр би бүр шок хөө. Тэг бүх юм сайхан болно би тантай хамт байна мэн те. Нэг иймэрхүү юм яриад тэрвэрсэн байжсэн чинь өнөө жоохоо охин чинь том ээж болдог болт. Гаднах үзэмжинд хууртай. Хэрвээ би нэг чанд хэлсэн бол бусдын адилаар үзэн ядагдах байх гэд хэлээгүй гинэ. Мэдээж манай хүү юу гэж тэгвэ. Үргэлжлүүлэн хайрлана гэд дурсамжийн ертөнцөөс эргэн ирээд үнсэл тулалтан гээгүй мөө. Ямар хэцүү юм бэ. За одоо л нэг маятайхан үзэхнүүдээ гэсэн чинь хоёр талаас ганц дайраад биенлэгөө муухай харж баахаа юм ярьсаар байгаа. Бас нэг балаад ранктай ихч гарч ирээд мань бандуултыг аваа явчихдгийн. Тэгсэн мань ихчийг лацаддаг сүнслэг ихч гарч ирээд 9 шидийн мань аалтайгаар хамлуулж аваад бараг л хурмаа хийгээд унна үсттэй. Гэхдээ бас л 10 маань тэг золигнод шүү. Мань хүн хүч чадлын хойноос явсаар байлаа. Тэгээ тэр нэг тулааныхаа дараа зөвлөлийн симпай нартайгаа бэлтгэл хийгээл те. Уу явах бай давгүй шүү. Тэг яг одоо бэлтгэлээ хийж дуусгаад гэртээ хараад үнсэл. За үүнээс цааш яваад ер нь хэрэггүй баха. Одоо болох байхаа. За тийм бичлэгийг дуусгахаас өмнө анима ерөнхийд нэг юм 10 үзүүлэлт төр дүгнээ дуусгах гэсэн юм аа. Тэгээд сайн муу эсвэл дунд гэсэн 3 үнэлэл өгч байгаа. Тэгэхээр энэ анимад би одоо өөрийнхөө зүгээс 10-аас одоо 1 онол өгж байгаа юм байна.